Бид нар хоёрдугаар part аа эхэлж байна. Харин секунд буюу нэ. Бид нар яалаа да? Бид хоёр ээлжлээд байж байгаа. За. Бид нар ингээд олон удаа бэлдсэн. Харин тийм Гэхдээ ээ. энэ кодыг ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй юу? Харин тийм ээ. Бичлэгээс үзье гэсэн чинь бичлэгийнхаа санааг гонсойлоогүй байгаа болохоор үгүйгээл байж. За, шинэ жилийн өмс тавьсан сая. Өмнө харсан л даа. Хараагүй ч ямар ч сан харсан. Үгүй. Энэ бас яагаад ингэж хөдлөөд байгааг мэдэхгүй байгаа байхгүй юу? Харин тий, энийг хүй байж та. Нөгөө хаалга руу очиж онгорхой байвал яах вэ? Зүгээр л харъя. Онгорхой биш байгаа хаа. Ээ, зүгээр харчаа. Өмнө энэ алчуурыг аваад яалаа? Өмнө олохгүй байсан. Яасан юм бол? Аа, энэ алчуурыг нэр уваагаад байсан мэт дээ өмнө. Тийм, угаасан чи өмнө баригдаа үсттэй. Аа, тийм. Darn it, the front door is Хүй locked. дээш хар даа. Тэр нэг юм байх шүү гэсэн. Тэр юу вэ? Аа, авч болдог юм болов уу? Өсөж болохгүй ш тэрээ. За, мэдэхгүй. Та харддаг юм шүү. Нэгэн болвол яах юм? За. Айчлаа. За, яг хуу. Би одоо аавын руу яваад. Энэ ажил амар аймхай байхгүй юу? Энэ миний эгч мөртлөө ээлж ягаа мартахгүй шүү. Тэгвэл би алын шүү жаах шиг. Жоохон чанга ярихгүй бол одоо бичлэгэн дээр чалчиж юм болж. Гэсэн юм болчлоо. Энэ юу авч уу? Аа, түлхүүр байна. Энийг өмнө онгойлгоод л үстээ. Үгүй тий. Нөгөө цэцгэний сан дотор түлхүүрээс унгаасан чи аав мэдсэн тий. Гэрлийн унтраалт орхиж болохгүй. Яна сэрүүлхэн дуграад яах вэ? За, одоо Ooh, a terrible shift. Just terrible. Is that noise coming from bedroom? Тэр цэцэг нь I need to get back to my room quickly. Үгүй, цэцгээ яагаад цэцгнээс үгүй унгаахгүй зүгээр л гараар авчиж болдгоо та өөрөө гаран дээр унгааснаа. Яна уурлна. Something's not right here. Энд нэг юм буруу. Яна. Who touched the vase? Яа. Яа, чиний зүв байна. Well, you are getting the Тавхан хүүхэд болчлоо. Gaia! Our son is hiding somewhere. Йоо. What a little cockroach! Яна. Яна, энэ хэр явж байна? Gotcha! Арайч. 20 squats quickly! За. За, за. Одоо бид нар сүнээхэр болчлоо. One, two, three, Four, four, five, five, 6, six, 7, seven, 8, eight, 9, nine, 10, 10, 11, 11, 12, юу лээ? 20 ха. 20, 13, 14, 14, 15, 16, 17, 18, 19, 20. 20. Бараг Жуманжи гэж байгаа юм шүү. Манайхаан. Чанга хэлэхгүй бол ер нь юмнууд аваагүй байгаа. Үгүй, чанга аа юмнууд аваагүй байгаа, юмнууд аваагүй болохоор амар чанга ярихгүй бол ийм юм сонсогдож байгаа гэж хэлсэн мэт. И гэсэн юм. Ээ. Ээ. Би түлхүүрээ явж авах ёстой байна. Олон янзын түлхүүр байгаа. Түлхүүр энэ шиг унгаасан. Энэ алчуурыг угаасаа угаах Үгүй байна да. Унасан байгаа юм байна. Бодвол. Хаана унасан байна? Гэрлээ хасаа. <gasps> Энд байна. Я ямар түлхүүр юм бол? Юуны түлхүүр юм бол гэж ээ. Юуны түлхүүр? Өөр нэг цоочтой хаалга байна уу шалгах уу хэдүүлээ. Нөгөө цоожтой хаалга нь хийж. Үгүй. Манай гарах хаалганых юм болов уу? Харин тийм байж магадгүй те. Юу? Хонгорхой гар гар. Үгүй би. Хийж нэг юм явсан юм шүү. Тэр нээж нэг мэж ах зу гаралтаа. Би чи та. Хэн ч юу ч хийгээгүй байна. Бэн. Хүй би гарнаа. Цонхоор харчвал яг уу? Strike the bug! Strike the bug! Өө түлхүүр. Яана. Яана энэ гадаад төвчигдсэн. Яана төвжижлээ манайхан. Би уг нь ийм болно гэж бодоогүй. Дотор юу вэ? Мод байх шиг юм. Нөгөө Яаж гэхдээ авах Maybe I вэ? should try to get out through the kitchen window. Йоо, ээ зон I just need to онгойлгоогүй create шүү a дээ. reason for Mom to open it herself. What kind of circus? Яана би гаццсан. Ээж австаа одоо ээж аваараа баригдаад. Би одоо цонхоор л харна даа. Яана энэ одоо юм шар юм бэ? Бөж тийштэй. Би чараа. За. А энэ эндээс dar. Онгойч. Terrible. Юу вэ? Энэ гарч хийдэн ягаад энэ дотор байж тэгэлээ. Ямар хэцүү юм тохиолтой юм бэ? Яана энэ миний өрөө байна. Би харагдсан би. Яадаг юм бэ юу? Яагаад ер нь хаалга онгорхой байсан бол? Харин гаццсан байна. Where was walking over there? Хаалга хийж эхэлсэн. Яв. I probably made Оо, ашгүй дээ. Ээж Christmas tree гэд гараад явах үү дээ. Яана тэгж штэ. What a Christmas. Чи ийш аа. Болохгүй болохгүй. Баас яа. Машины ард орлоо. Тэгээ чи аав харчт юм байгаа зү. Where are you going again? Би ямар өндөр байсан юм бэ? Би ямар өндөр байсан бэ гэж гүйж идэг нэсэн. Гүүгээрээ. Ээж та ямар бүдүүн юм бэ? Гүйх хэрэгтэй штэ. Гүйвэл та турна. Аймар гоё царайлаг охин болно. Аав! Өвдөж чинь. Хөшөө авгаа. Take the broom and go sweep the snow. Уг нь гэрийн шалт цэвэрлэнэ л гэж бодож ирсэн. Харин Ээжээ дааварч өглөө штэ. цас цэвэрлэх юм уу? Тэгээд цас цэвэрлэдэг юм чи аанагаа. Үгүй дахиад доор байгаа илгүү дээ. Дахиад доор байгаа. Энэ хөөрхөн нохой. Дахиад доор л штэ. Нохойтой ирснийг мэдсэнгүй те. Нохойнд яс өгч магадгүй. Харин яс өгөх байхаа. Тэгвэл яс гэвэл ээжийн хүрэгчинд байж магадгүй. Тэ? Ээжийн хүрэгчид юу гэж яасан юм? Үгүй юм. Харин хоолны юун дотор байгаа хаа. Үгүй манай гэрийнхэн ясыг тэгж хэрэглэдэг гэдэгтэй. Тийм болохоор тийм л ээж таараа штэ. Эсвэл хүрэгчнээс маха авах юм бол эсвэл туулаа. Юу туулаа вэ? Нөгөө Эсвэл үлдэгдэл хоол авах юм болов. This is like that. Энэ чи яах юм бол? You'll be sweeping sidewalks your whole Яс life. өгвөл эсвэл мах эсвэл үлдэгдэл хоол эсвэл туулаа. Үгүй ээжээ. Та өөрөө хаалга онгойлготой байсан. Тэгэхээр нь би гараад ядаж Үгүй, цасыг чи цэвэрлээд гоё жаргалтай. Гараад ядаж чээгчээс та ийм байсан юм уу? Now get to your Юу гэж дээ. Үгүй гэртээ шиймэргүй байсан шиг хэлж л да. Өө бичлэг. Өө бичлэг. Оо уучлаарай бичлэг байгаа. Ямар тэнэг бичлэг вэ? Үгүй ямар сонин бичлэг вэ? Эндээ За би ээждээ нэр аймар алгадууллаа. Бүр хацар улаалаа. Ээжээ Бүр хацарнаас бараг цус гарлаа. Энэ ямар түлхүүр гэдгийг л мэдчихмээр байгаа юм да. Хүй. Энэ ямар харанхуй руу бэ? Ор. Ор да. Юу ч харагдахгүй байна. Энэ юу вэ? I can't see a thing. Өө харж чадахгүй нэг нэ. Хав харанхуй. Тэгэхээр би юу хийх вэ? Харин аав өрөөнд дотор юмнууд байж магадгүй. Коммент бичээрэй. Яах юм гэж энэ алчуурыг угаахаар бэдэгччээд байх юм яагаад мэдэгдээд байгаа юм бэ? Strike the bug! Strike the bug! Би яаж ялахыг нь ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй юу? Өмнө би ингээд сүүлд ингээ хожигдоход аймар бөксөндөө алдуулсан тий. Тэгээ тэр нь нэг төгсгөл юм билээ. 8 төгсгөл эсвэл 7 төгсгөл байх шиг байсан. Энэ яг яадгийг би ерөөсөө мэдэхгүй байхгүй юу? Ингээд байгаа маа. Тэгээд би яахаа мэдэхгүй байна. Тийм болохоор 10 минутын ер нь юу болж байгаа болохоор яач да. Энэ яад юм болоо? Дараад үзэлдээ. Хүй хүй хүй. I'm coming. I will show them how it's done. Йоо, яад юм бэ? Аа, ээж өөр одоо яг амжилт шүү. Тэгээ буцаа явчихд юм аа. Оо, гарч ийн бүр. За ич. Мөргөтөнд нь яас хийж магадгүй. Яа, ирж ийн, ирж ийн, ирж ийн. Мөргөтөнд нь яас хийж магадгүй. Нээжлээ. Бид нар шкаф нуугдж гин. За, зүгээр юм шиг байна. За, өнөөдөр бичлэгээр ингээд Дуслаа. 3 дугаар part гэж байхгүй. Байгаа. За, худлаа ярьсан юм уу? Коммент бичээр би яг яах юм мэдэхгүй байгаа байхгүй юу? Тиймээс коммент бичээрэй. За. Цүнхээ өмөрөөл гараад гутлаа өмсөөл куртк өмсөөл гарна үсттэй. Үгүй, ингэх юм шүү. Цонхоо хагалаад цүнхээ үүрээд Арай ч дээ. гарах юм шүү. Тэр нь түвжээтэй байгаа ш. За, би хүй. Өнөөдрийн бичлэг дуслаа. Part 3-ыг үзэх хүртэл баяртай.